Шүүх, хууль, шударга бол таны гав яа. Шүүх, хууль, шударга шиг бол таны гай. Өнөөдөр надад хурд эргүүлэх боломж байгаагүй учраас би Дэмүүжин шиг хөлсөн сайд байж байгаад өнөөдөр санаатай санамсаргүйгээр алдаа гарсан бол би энэ улс төрд ингэж буг болж суухгүй. Би шулуухан элчээр болов хамгийн түрүүнд өөрийн чинь хамаг булааг жинхнээр нь гаргаад ирч болно. Тэр за болдөө юм дөржгүй тайван бай. Тайван бай. Ерөнхий прокурорт ойлгоноод л бүх хүмүүсээс урагдаг та. Та бүх хүмүүсээс урагдаг. Жинхэн баядууд бол урагдгүй юм. Би жинхэн баядууд урагдгүй юм. Импорт доош сурвсан, импортер жоо сурвсан, инквайраа сурвсан, дарга багт нь хажууд нь очиод дарга минь ерөнхийлөгч минь яана ийнэ гэж явдаг. Буунгууд нараас нь үшгэлдэг. Одоо Халтмаагийн бат тулгаа сурвна. Цэрэг багт нь яаж явлаа та мэджил байгаа шүү. Тийм учраас би зүгээр нэг нүртэй байхыг хүсэж байна. Нэг нүртэй баймаар байна. Манан бүлгийг устгамаар байна. Гэхдээ танаар биш. Таавал чадахгүй. Тань шиг хүн бол чадахгүй.